өөртөө өөрийгөө олох даалгавартай төрдөг гэж боддог. Тэм ч учраас хар багасаа янз янзэн л зүйл туршиж хийж үзэж оролдож үздэг хүүхэд байв. Жишээлбэл play time-ийн тайзан дээр амьд хөгжмийн хамтлагтаа тоглохоос ахуулаад кикбоксинг улсын аваргаас мөнгөн медаль авах хүртлээр янз янзэн зүйл туршиж үздэг тийм хүүхэд байсан юм. Харин тэр олон туршлагууд дундаас хамгийн тод гэрлэр ассан мөрөөдөл маань ялчгүй гэрэл зураг байсан. Хамгийн анхны камера аваад дамжинд гэрэл зураг авах тэр өдөр надад маш тод санагддаг. Гэрэл зураг гэдэг маань ухтаа, хүн, үнэн, амьдрал, амьдрахын тухай маш олон зүйлийг зааж сургасан тийм л туршлага болоод мөрөөдөл минь байсан. Тэгээ хамгийн анх гудамжинд гэрэл зураг аваад зогсож байхдаа уйлснаа сандаг. Хүн чинь ерөөсөө ганцхан гунигаас болж уйлдгүй байна л да. Аз жаргалын, талархлын нулимс гэж бас байдаг тухай тэр өдөр олж мэдчихсэн юм. Тэгээ хамгийн анхны ажил болох баримтат гэрэл зурагчнаараа ажиллах боломж надад олцсон л да. Тэгэхэд 3 сар баруун аймагаар өдөр болгон шин суманд сэрж, өдөр болгон шин түүхтэй танилцаж, өдөр болгон шин аяллалыг мөрөөдөж сэрдэг байсан тэр өдөр хоногуд яг л мөрөөдөл шиг, яг л зүүд шиг маш аз жаргалтай өдөр хоногуд байсныг сандаг. Тэгээ гэрэл зураг маань надад маш олон даваа, бартаа, сонголт, сонголтондоо тууштай байх тухай зааж исэн. Тэгээ тэрний нэг нь болохоор яг тэр мөрөөдлийнхөө ажлыг хийгээд явж байхад тэр 3 сар тасралтгүй аялах тэр гайхалтай аяллалын үр дүнд наттай хамт 15 лаа баг болоо явж исэн. Тэр баг маань 2000 км-ийн цаана Баян Улгийн аймгийн нэгэн жижигхэн суманд орхиж явж исэн. Тэр түүх юм. Тэгэхэд ч гэсэн надад гэрэл зурга хаях ямар ч бодол төрөөгүй. Цаашаа явах хэвээр хийж бүтээх хэвээр гэрэл зураг бол миний л зүйл гэдэг тэр ихтгэл үнэмшил дотор минь баригдж исэн. Тэр орон нутгаар явж ирчээд хамгийн анхныхаа баримтат гэрэл зургийн цуврала гаргаад явж байхдаа өвс татаад шоронд орсон залуучуудын тухай нэгэн баримтат гэрэл зургийн цуврал хийсэн байдаг. Тэрүүнгээрээ vice.com дээр нийтлэл бичиж, жаргал дефакто газет дээр хүртэл өөрийн нийтлэлийг толилуулж, эцэст нь үзэсгэлэнгийн гаргыг галеринуудаар очиход сэдвэн болохгүй байна гэд зөвшөөрөөгүй. Тэгээ зөвшөөрөөгүй ч гэсэндээ яад юм гэд өөрийнхөө нэрийг нууцлаад багшийн дэд энэ хүн гарцанд үзэсгэлэнгийн маш амжилттай толилуулж исэн. Тэгэхэд ч гэсэндээ 3 хоногийн дараа улсаас бүх тэр танилцуулсан зургуудыг мань бүгдийг нь арилгасан байсан. Гэсэн хэдий ч мөн л гэрэл зураг гэдэг тэмүүлэл, гэрэл зураг гэдэг хайр миний дотор гал шиг асж исэн учраас энэ хийсэн ажлуудаараа Москваг зорьсон юм. Москвагийн Родченко урлагийн сургуульд тэтгэлэг маш амжилттай аваад сурахаар очтол бас л бартаа надад тулгарв. Тэр нь юу исэн бэ гэхээр намайг тэр сургууль монгол хүн гэдгийг мдээгүй эсээр орны оюутан юм байна гэж сургуультай тэнцвэрлэж лээ. Тэгээ надад урилга байхгүй, урилга байхгүй гэхээр виз байхгүй. 7 хоног алган айлын шалаар зулж 30 хоног алган Казахстаны хөлийн шон тойрч өдөр алган чаленж, өдөр алган амьдрал намайг сорьж байгаа тэр мэдрэмжийн өрсөж гэрэл зураг гэдэг сонголтыг хийж алхаж исэн. Тэгээд тууд удалгүй 2020 онд карантин гэдэг зүйл бид бүхэн хүн төрлөختөнд тулгарсан. Коронавирус бас нэг санаж байгаах. Тэг яг тэр үед манай аав над руу залгаж исэн Улаанбаатараас за чинийг бол тээ Москвад харлаад үлт. Нэг бол онгоцоор нисээд Монголдо ир гэж намайг дуудсан. Тэгээд тэр үед за Монгол руугаа эргээд явъя гэд Москвагийн Шереметьев дээр эртэл найзтайгаа таарлцсан л та. Тэгээд тэр найзтайгаа хамт 21 хоногийн карантинд хамтдаа ороод тэр үед гайхалтай мөчүүдийг хамтдаа өнгөрүүлсэн. Айгүй сонио орчин байсан л та. Дөрөн хааны дунд огт өрөөнөөсөө гарахгүй телевизээр байнгын төгшөөрний мэдээлэл явна. Тэр үед хоёр найз хоорондоо амьдралаа ярина, сэтгэлээ уудална, нэгэндээ аз жаргал, гой сэтгэлийн мэдрэмж бэлэглэнэ. Тэр дундаас шинэлэг гой зүйлсийн талаар ч ихсэн санаа санаачлагуудыг хоорондоо солилцдог байсан. Тэр дундаас хамгийн гайхалтай санаа бит хоёр сонгосон л доо. Тэр нь комиссийн дэлгүүрээс юм. Карантинаас гарч ирчээд шууд л комиссийн дэлгүүрээ нэхэхээр сэтгэл шулуутсан. Комисс гингүүд л одоо арт түмэн
Тэ та бүхэн бодож иж магадгүй ядуу үний хэрэглээ. Эсвэл боломжгүй айлын хэрэглээ. Эсвэл энерги шингэсэн зүйл гэдэг тэр ойлголт давмгайлж исэн тэр цаг үед хуч хувц нь яг өгтө байгаль их дэлхийдээ хайртай хүмүүний сонголт юм а гэдгийг залуустаа түгэн дэлгэрүүлэх зорилгоор комиссийн дэлгүүрээ нээжсэн. Тэг өнөөдөр дэлхийд жил болгон 27 сая тонн хувцс үйлдвэрлэгдчихэд. Энэ маань 1000 кг-ийн жинтэй машин 27 сая ширхэг игнэлтэн цогцохтой энэ тэнцэгч юм. Дан ганц хувцас загварын салбар дэлхийн хүлэмжийн хин ялгарлын 10% эзэлдэг. Тэгэхээр их дэлхийн маань энэ хүн төрлөختний ханад цадахгүй энэ их үйлдвэрлэлт ханад цадахгүй энэ хэрэглээний ирчлээст амьсгаадж айхлж эцэст нь дэлхийн дулаарлаараа бидэнд энэ их дэлхийгэ хайрлах нь өнөөдрийн хүн байгаагийн нэг тэргүүний үүрэг юм шүү гэдгийг сануулхыг зорж байгаа гэж боддог. Тэгээ энэ санаачлаг маань байгаль их дэлхийгэ аврах энэ санаачлаг маань ярихад их амархан сонсогдчихсэн л тоо. Гэтэл бод дээр хэрэгжүүлэхэд тийм ч амар байгаагүй. 7 өдрийн 5 өдөр дэлгүүр дээр өөрө хөдөлдөг чинь үлдсэн 2 өдрийн хувцас татна. Ахуйн зүйлсээ цуглуулна. Үйлчилгээний газар нэг ч удаа ажиллаж байгаагүй надад чатхаас чадахгүй нийлвэх байсан. Тэгээд орж ирж байгаа хүмүүс ч ихсэндээ төдийлэн сайн ойлгохгүй. Хөх хуч юм уу? Ямар заwaan төдийлэн бас сайн танигдаагүй хүмүүс ч нэх орж ирэхгүй. Дээрэс нь манай ээж намайг юу хийдэг тухай найз нөхдөө хамаатан саданда ярахаас санаа зовж хийчдэг байсан. Тэр үед би өөрөөсөө асууж исэн л да. Ер нь энэ үр дүнтэй юм уу? Энэ зүйлийг хийх нь ер нь үн цэнтэй юм уу гэдэг асуулт миний толгойд үргэлж эргэлддэг байсан. Тэгээ нэг өдөр наран туул дээр айгүй бороотой өдөр эсвэл сандаг хувцас хараад явж итэл надад мэйл ирсэн л дээ. Тэгсэн Лондонгийн Royal College of Art-д Москвад байхдаа цаашаа мастраар сурнаа хэмээж бүхэл бүтэн 5 жилийн турш өдөр шөнөгүй ууггүй хөдөлмөрлөж бүтээсэн портфолиогийнхаа ачаар мастрын зэрэгт тэнцлээ. Одоо ирж суралцаа гэдэг урилга надад яг тэр моментод ирсэн. Тэгэхэд би өөрөөсөө асууж ирсэн л да. Лондонгийн гудамжаар алхаад урлагийн топ те дэлхийд топ тэр том сургуульд бүхэл бүтэн 5-6 жил мөрөөдөж тэмүүлж өдөр шөнөгүй гэрэл зурга авч бүтээсэн тэр боломж надад байхад би яагаад наран туул дээр энд чи 8000-ын футболкийг 5000 болох гэж 8 альцаа зогсож байгаа юм болоо? Аль сонголт нь миний хувьд үн цэнтэй юм болоо гэдэг маш том эргэлзээ миний амьдралд. Одоо батхад тэр эргэлзээнээс том эргэлзээ миний амьдралд нэг ч тохиолж байгаагүй. Тэгээд тэр сонголтыг хийхээс яг үндэ бол айсан л да. Тэгээд жил хойшлуулсан. Сургуулиасаа нэг жилийн чөлөө аваад за нэг жилийн дотор тойргоо сайхан болгочих. Тэгээд хин нэгэнд хүлээлгэж өгөөд сайхан сургууль руугаа явъя гэж баттал нүд ирэмхийн зур нэг жил өнгөрцөн байсан. Тэг юм гэдэг чинь өөрөө маш урт удаан процесс, маш их сэтгэлийн хат, тууштай байдлын үр дүнд тодорхой хэмжээний үр дүн харагдтгийм байна. Тэг нэг жилийн дараа ахиад нөгөө сонголтын дээр ирсэн. Хамгийн их айц дагуулж исэн тэр сонголтоо хийхдээ тэр үед тойрог маань анх ердөөл нэг санаа исэн те. Санаа ээжгаад нэг дэлгүүр болсон. Дэлгүүр болоод нэг жилийн дараа эргээд харахад community болсон байсан. Байгаль их дэлхийгэ хайрладаг, нэг нэгэндээ дэмтээ, нэг нэгнээ хайрладаг, тийм хайраар дүүрэн нийгмийн тэтгэгч солонгос шиг өөрсдийн өнгөөр бэлгэж идэг тийм гайхалтай community болсон байсан. Тэгээ тэр үед сонголтоо хийсэн л дээ. Өөрийгөө сонгох уу? Эсвэл нийгэмдээ эх орондоо үнцэн бүтээх тэр боломжийг сонгох уу гэдэг тэр сонголтын үндсэн дээр тойрогоо сонгосон. Тэгээ энэ өдрийн одоо 3 жил болох гэж байна. Тойрог маань анх нэгдснээс хойш. Тэгээ энэ маань ганц дэлгүүр биш, бүр экосистем болоод хөгжиж байгаа. Тэгээ энэ экосистем маань энэ 3 жилийн босго дээр ирэхэд нийт 10 тонн хувцанд амьдрал бэлгэлж чадсан дата бид нар үр дүн болгож нэгэндээ талархаж баярлж байгаа.
15 тонн хувцс гэдэг маань ухта 17 тонн нүүрс хүчлийн хийг үйлдвэрлэхдээс урчлан сэргийлсэн тоо юм. Тэгээ бас ээж маань, энэ бол миний хамгийн том бахархал. Ээж маань надаас анх хуч усны дэлгүүр ажилууллаа, комиссийн дэлгүүр ажилууллаа гэж санаа зовдөг байсан ээж маань одоо очих болгонд оо ээж нь энэ ноороцсон хувцас одоо энэ оёд өөр өмсөж байгаа штеп мундаг байгаа гэдтэй гэдэг ч юм уу. Эсвэл найз нөхдөд манай охин ийм хийж байгаа штеп гэж бахархаж ярьдаг болсон. Тэг энэ бол ээжийн маань өөрийн уламжлалт сэтгэлгээг давж илүү том зорилгын төлөө хийж байгаа сонголт буюу өөрчлөлт гэж би хувьдаа бодсон. Тэгэхээр магадгүй та бүхний өмнө хитлхийн тулгараад байгаа энэ дэлхийн дулаарл хин том асуудал ямар нэгэн байдлаар өөрчлөлт хийх боломж болоод сонголт ирэх бах. Тэгээ амьдрал гэдэг өөрөө үргэлж сонголт байдаг. Сонголт гэдэг маань өөрөө тодорхой хэмжээнд цолиос шаарддаг. Тэгэхээр сонголт маань өөрөө үн цэнтэй байх тусмаа сонголт маань илүү хүнд, илүү ачаатай санагдна. Тэгэхээр тэрнээс битгий айгаарэ, зоригтой байгаарэ, ихтлхийгээ сонгоорэ. Байгаль ихтлхий дээлтэй хүмүүн байхыг нэн тэргүнд эрхэмлээрэй.